Энэ парламентийн хяналтыг хүчтэй болгоно. Энэ парламент гэдэг чинь ерөнхийлөгчийн зарлигийг хүчингүү болгодог. Засгийн газрын шийдвэрийг хүчингүү болгодог. Засгийн газрын холбогдох албан тушаалтан байгууллагуудын үйл ажиллагааг хянаж шалгадаг. Зорилго нь хуулийг нэг мөр энэ улс орнд биелүүлэхийг шаарддаг ийм тогтолцоо юм аа. Тэгэхээр парламент өнөөдөр бидний парламент бол одоо шүдгүү ийм арслан шиг байсан бол бас энэ шүд мөдөө одоо ургуулад ингээй ажиллах хэрэгтэй. Энэ бол айгаад байх зүйл биш. Монголын ардчлалын дагшлаа түрүүний хэлдгээр парламент ёсыг тэр энэ Монгол улсад ноёрхчих тэр гол нөхцөлийг бүрдүүлэх юм бол одоо энэ хууль байгаа юм аа. Энэ хуулийг одоо хурдан хугацаанд олон талаас нь хэрэгжүүлээд гарах явдал бол 22 оноос эхлээд Монгол улсын их хурал жинхэнэ 30 жилийн дараа одоо энэ бусад парламентд байгаагүй хэмжээнд өөрийн хянан шалгах бүрэн эрхээ эдлэх ийм эрх зүйн орчинтой болох юм. Энийг ил тод шууд хэлэх хэрэгтэй. Яг манай улсын хурлд ардын намын бүлэг бол маш том шинтгэлийн бодлогоодыг хэрэгжүүлж байгааг нэг юм нь энэ одоо том бодлогын арга хэмжээ парламентаас ард түмэн шаардж одоо олон зүйлийг шаардчих. Сая оюун чимэг гүшүүж хэлжээ. Тэгээ энэний шаардлага чи ихэнх нь бол хууль сайн хууль батлаад өгөхөөс илүүтэй гаргасан хуулиа нэг олигтойхон шиг мөрдүүлээд хэчээ. Хуульд нэг дарагд нэг дараг дагсан хүмүүс нэг өөр үйлчилдэг. Дараг дагаагүй хүмүүс нэг өөр үйлчилдэг. Дарагтай ойр хүмүүс нэг өөр үйлчилдэг. Ийм байдлуудаа болиочлгээд байгаа шүү. Тэгэхээр парламент бол өөрөө яг ард түмний эндэр учраас хянан шалгалтын үйл ажиллагаа нь ил тод үндсэндээ явагддаг. Тэгээд ард түмний өмнө тайлгнадаг, ард түмнийхээ хяналтанд байдаг, сонгогддог, хариуцлага тооцох боломж нь илүү байдаг. Тэгэхээр ийм тохиолдолд бол бид парламент өөрөө өөртөө бас одоо хязгаарлалт бий болгож байгаа. Ер нь бол одоо энэ юм гэдэг чинь бас нэг талдаа хүчтэй явах гол үндэс нь бол олон түмний итгэлийг бэхжүүлэх чиглэлд байгаа шүү дээ. Энэ парламентийн ажиллагааг хүчтэй болох гэдэг заацнаар парламент ард түмний холбоосыг бэхжүүлж, ард түмний итгэл итгэлийг нэмэгдүүлэх, тавигдах шаардлагыг нь өндөржүүлэх ийм л асуудал байгаа хаа хаана. Тэгээ энэ утгаараа бодоод энэ улсын хурлын хяналтын тухай хуулийг түрүү оройтч орж ирлээ гэж үнэн л тээ. 30 жилийнхаа амиг бид нэгтгэхэд дүгнээд л одоо ингээд үндсэн хуулийн том бодлогынхаа өрөөнд орж ирж байгаа.